Дүнс Хаус компани 2018 оныхоо ээлж цахалгыг авч эхэллээ. Эцэг өвгдөөс уламжлагдсан ирсэн урхааныг дэвшилтэт технологитой хослуулж, таны захиалга, хүсэл сонирхолд нийцүүлэн, дахин давтагдашгүй зураг төсөл, дизайныг гаргаж, мөрөөдлийн байшинг тань урлаж байна. Таны тансаг зэрэглийн дүнзэн байшин, хортон шавжгүй, гал тэсвэртэй, сийгэхгүй байхаас гадна 100% тоосчилтгүй экологийн цэвэр орчин байх болно. Загаалгаа авах хутас 89-55-46-46 95-54-46-46 хизээд үн цэнэ алдахгүй чанарыг Дүнс Хаус компаниас.